Сайн уу? За. Яг аль бие сарын влог эхлүүлээг утсан байна. За. Энэ удаагийн бичлэг маань миний доод насны юм эсвэл яг миний насны одоо нав үздэг хүмүүс айгүй их асуудаг, нүрээ хэрхэн арчилдаг вэ? Талаа. Нас амар их асуудаг. Яг одоо 10 дугаар ингээ сурагч тэгээд дүүрэндээ ямар нэг крем юм уу нүрээ бодох ерөөсөө тиймэрхүү байдгүй. Би ерөөсөө нүрээ боддог. Одоо өдөр тутмынхаа нүр бодолт юм уу тиймэрхүү юм харуулж байх чадахгүй заяа. Чадахгүй. Бадахгүй мэн. Өөрийнхөө арьс арчилгааны талаар таартай хуваалцах чинь. Би ингээ өмнө нь болохоор яг арьс арчилгаанд нэг амар анхаардаг байсан. Яг бодвол миний нүрэндээ батг нэг амар гараад байдаг учраас зүгээр ингээд арьсаныг амар тоодгүй байсан. Тэгээд сүүлд рүү ингээд батг гараад эхэлсэн чинь арьс маань ямар чухал юм бэ гэдэг би бол ойлгосон. Сүүлд нэг хөдөө яваад ингээд нарны тос ингээд нарнаас хамгаалаад амар нарны тос түрхээд тэгээд тэрээ угаахгүй унтаад тэгээд ингээд баг хэдэн өдөр тгээ явсан. Тэгсэн чинь ингээд миний хамардагөр амар олон юм гараад эхэлсэн. Тэгээд ээж яасан болоо гэж би худлаа нэг өөрөө миний гэр салуудаар яасан гэж хэлсэн чинь буруу байсан юм билэ. Нарны тос түрхэж байгаа бол маш сайн гүн цэвэрлэгээ хийх хэрэгтэй юм байлээ. Тэгээ би ерөөс нь нүрээ цэвэрлэхгүй унтчихсан нь амар ганц алдаа байсан. Өрөөнийхөө арьс арчилгааг таартай хуваалцахад бэлэн болсон байна. Тийм. Хамгийн ихдээ эхлэх зав. Энүүгээр угаадаг. Нүрээ энүүгээр угаадаг зав эхлээд. Ингээд энэ чинь өөрөө ингээд энийхтэй энийг бүр ээж бүр хэдэн жилийн өмнө авч өгсөн зав ихтэй. Хуцаанд дусаагүй. Миний согоос авсан та нар ахыг хүсэх юм бол хүн юм бол ийм миний согоос авч исэхгүй үгэрцэтэй нөөр цэвэрлэгч. Тэгээд би шууд ингээд ингээд баг дуусах байгаа. Кисэн ингээд батг гарч байгаа хэсэг дээрээ би ингээд энийн хэсгэр бол энэ хэсгэр ингээд гардаг. Батг. Хамран дээр их батг дуучаас хамраа сайн цэвэрлэгчтэй. Жохон усаар ингээд нөрөө хаа. За ингэ тартаа ингэ амар зунгаарлцсан миний арьсны шууд ингэ уусаа орчиж байгаа. Энийхээ гол нь амар сайн цэвэрлэх хэрэгтэй юм байлээ. Бүгд бүдээ цэвэрлэгээ. А та нарт нэг юм хэлэхэд яг нүрийг чинь арчиж байгаа альчуур чинь маш чухал байх ёстой. Хүмүүс чинь ингэ одоо манай гэрт ингэ альчууруд байгаа даас тий. Тэгээ энэ альчуурууд нь зарим нь үсээ ингэ угаахтай ашиглана, гар хуруугаар арчтай ашиглана. Тэнд ингэ зөвхөн зориулсан өөр ингэсэн альчууртай болоорой гэж хараад төсөж байна. Амир заа нөөний бохор гараа угаагаад ингэ арчсан альчуураараа дараа нь үрээ арчаад үсээ ингэ дараа нь боогоод хүм болгоны ингэ тогтмол гаргадаг алдаан дэр байсан. Тэгээ гол нь арьсан гоё юм бэ зөөлх арчаад ам ингэ арч болохгүй шүү. Хадаа хоёр дахь үйл ажиллагаа нь юу вэ гэвэл энэ нэг чигшүүл maybe чигшүүлдэг байха. Ээж надад нэг үжис би бол худалдаж бодолтойч нэг юм авдгүү. За энэ нь болохоро серм гинэ. Витамин C-тэй болохоор ээж зүгээр арьсрын чинь одоо тижээлэн үнэгээр надад нэг үжис ахгүй юу? Тэнгээс ингэдэг. Ноо! Яг л тусаавал тэр амар юу юм блээ. За тийм ингээл юм нэг болдог байсан. Тэгээ сүүл рүүгээ анин анд нэг юм юм авчихсан. Энэ юу вэ гээвэл витамин C крем. Brightening skin. Одоо арьсны чи өнгийг сэргээх зорилготой юм надад анин авч үзсэн. Ийм тас. Кит. Амар чи Бихтэ би энийг авахаасаа өмнө нь штий. Энэ тосыг авахаасаа өмнө. Энийг хүн болго мэдэндээ алоё. Би энийг ашигладаг байсан. Тэгэд энэ энийг ингээ ашигладаг. Энэ нөгөө чигшэл өгдөө штий арьсанд. Тэгэд энийг ашигладаг байжгаад анинад энийг авч өгөөд тэгээ би өөрийг ашигладаг болсон. Зааврын би ингээд уншсахгүй. Энийг англиар хэлсэн заавар ноттай. Тэгээ би энийг уншсан чи ингээд гол нь хуруугаараа ингээд олон тийшээ ингээ зөөлхөн дарж өгөхтэй юм билэ. Талтагнаад нэг гоё хэлж байгаас тий. Ингээ мэх болсон. Би өөрөө 3 зүйлийг ашигладаг. Нүрэ угаагч. Тэгээд нэг ийм энийг баг хэрэглэдэг юм уу? Гэхдээ яг хуу та нарт бичлэгээ зөвөөд ашиглажлаа. Тэгээд сүүлчийн энэ тосыг ашиглалт болоо. Би бол нэг
Маск засахны амир түрхэд байдгүй. Нэг маск нэг ахаараа л нэг хаяада түрх нь бараг сартаа бараг нэг удаа ч юм хоёр удаа түрхдэг байх. Гэтэ маск түрхүүл амир сайн байдгийн юм шиг бэ лээ. Хүмүүсийн сторинтаас харахад яг чам манай гэрт айгүй олон охтууд байдаг учраас тэр ингээд нэг маск авах юм бол бараг 7 нь бол тэр бүх юм дуусчдаг. Тэг би нэг түрх амир туртай. Надад энэ амир гой слайм шиг ч юм шиг санагдаад энэ ээ гой. Вау, аим гой. О май гад, бүр цэлцгэнж ин штэ. Энэ бүгэн үн ингэ зүхэх ясуул тэ. Тэгтээ яах. Надаа анэ надаа энэ нэрээ хөхсөн ш нэрээ. Гис сандаг ш. Анэ нэг өөр энэ хэт нэг амар анэ ингэ таарахгүй байхгүй. Анэ энэ өрн дээрээс чигшлэхгүй гэнэ. Анэ нэг надаа өөд. Анэ өөр яг энэний цэнкрийн авсан. Хөргөчөнд хийж байгаа түрхтэй нэг юм байдаг ш тэ. Тэрийг анэ мөрт тасахгүй надад тэгээд энэ үсэр гэж байна. Тэгвэл нэг амир ийм шинэ зүйл гарч ирсэн. Яг шингэж байгаа орондоо ордог юм тийм. Би бол нэг нийт төгсч шууд ингээд орон дээр унтчихдаг байхгүй. Тэгээд дэр ингээд нэг наалтаад тийм ингээд. Тэгэд ингээд нэг тийм тийм. Гадаа гэлтгээд байгаа юм уу? Арены ясаслахан видео дууслаа. Та хэрэгтэй видео болсон гэж найдаж байна. Тэгээд хурд хурдан бичлэг оруулахыг зорино. Тэгээд